шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслүүд болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг хэлцэх хэсгийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Б бүрдэржин тус байнгын хорооны хуралдааныг хэвийн явуулах боломжийг алдагдуулж хуралдааны үйл ажиллагааг 40 минут тасалдуулан Монгол Улсын их хурлын тухай, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулиудыг зөрчсөн үйлдэл гаргалаа. Иймд улсын их хурлын гишүүн бүрдэржин хууль зөрчсөн зүйн үйлдэлийг ёс зүйн дэд дараагаар хэлцүүлж холбогдох шийдвэр гаргаж өгнө. Хууль зүйн байнгын хороонд Хэн Нямбаатар гэсэн ийм албантууд бичиг ирээд тэгээд энэ бичгийг бол би ёс зүйн дэд хорооны дөрмийнхээ дагуу ёс зүйн дэд хорооны гишүүн Тэмүүлэн гишүүнд би хуваарлсан байна. Нэгдүгээрт нэг ийм зарчим баримталмаар байна. Одоо бид нар ингээд хууль хэрэгжүүлдэг хамгийн үлгэр жишээ байгуулгал байх ёстой шүү дээ. Тэгэхээр аливаа нэгэн асуудлын мөн чанар юунаас болж ингээд маргаан үүсв, юунаас болж одоо эсрэг тесрэг байр суурь илэрхийлв гэдэг бол ойлгомжтой байх ёстой л доо. Тэгэхгүй нэг дараага одоо болохоор таалагдах болохоор ёс зүйн дэд хороо руу өгөөд байдаг. Нэг эсвэл амаараа даалгавар өгдөг, нэг эсвэл нэг цаас өгдөг байж болохгүй. Энэ бол гишүүдийн хоорондын харилцааны асуудал юунаас болж үүдв гэдэг нь бол маш чухал сэдв байх ёстой. Нэгдүгээр төр. Хоёрдугаар аливаа нэгэн асуудлыг хилцэхэд талууд энэ дээр ёс зүйн дэд хороон дээр гомдол гаргасан болон тийм ээ ёс зүйн хариуцлага хүлээх гэж байгаа гишүүд нь өөрсдөө биеэрээ байлцах хэрэгтэй. Яг л ёс зүйн дэд хороо аль аль талын мэдээллийг авчиж хуулийн дагуу асуудлын шийдвэр гарганаа. Гуравдугаарт дэгийн тухай хууль гэж бий. Дэгийн тухай хуулинд улсын их хурлын гишүүний ёс зүйн хариуцлага хүлээхэд ямар хариуцлагууд байдаг вэ гэдгийг бид бас эргэж харах хэрэгтэй. Тэгвэл ярихлаар нь л арга хэмжээ аав гэдээ явуулаад байх юм уу? Их хурлын дарга болон хуралдааны даргалж байгаа хүмүүсүүдэд одоо сануулга өгөх тийм ээ өөрийнхний эрхэнд байгаа шүү дээ. Тийм одоо заалтууд байгаа. Хуралдаанаас гаргах ч гэдэм үү, санал өгөх эрхийг одоо хасах ч гэдэм үү. Би тийм заалтууд байдаг санагдаад байна юм. Тэгэхгүй бол одоо нэг л юм болохоор л одоо ёс зүйн дэд хороо над дээр арга хэмжээ аав гэдэг. Тэгээ яг одоо өнөөдөр ингээд хурал тулахлаарэ гомдол гаргаж байгаа тал нь ч байхгүй, үндслээ тайлбарлахгүй, тэр хариуцлага тооцоолох гэдэг гишүүд нь ч байхгүй, биеэрээ байхгүй. Тийм учраас бол ёс зүйн дэд хороо иймэрхүү байдлаар хөнгөн асуудалд хандаж болохгүй. Би энэ асуудлаар нэгдэх асуудлыг би ингэж бодож байна. Ер нь бол энэ аль аль талууд нь гомдол гаргасан болон ёс зүйн хариуцлага хүлээх гэж байгаа гишүүд өөрсдөө биеэрээ байцчиж энэ асуудлыг нэгдэж нь болох хэрэгтэй. Нэгдүгээрт. Хоёрдугаар ёс зүйн дэд хороо энэ бичиг баримтуудыг авахдаа одоо сая жишээлбэл нэг энэ хууль зүйн дэд хороо хууль зүйн байнгын хорооны бичиг уншлаа шүү дээ. Энэ нь эрх зүйн хувьд хэр зэрэг нийцэмжтэй байна вэ? Заавал ёс зүйн дэд хороогоор оруулахгүй өөрөөсөө тэнд ямар арга хэмжээ тийм ээ цагдаа арга хэмжээ авах боломж байсан байна вэ гэдгийг судалж иж цаашдаа энэ ёс зүйн дэд хорооны хуралдаанаар оруулдаг байх нь зөв болов уу гэж бодож байна. Наад чи хүнсүүдийн одоо яг энэ ажиллаж байгаа үйл ажиллагаа нэр хүндтэй холбоотой асуудал яригдж байгаа шүү дээ. Мэдээж аливаа нэгэн үйлдлийн ард бол нэг юм өөрт нь одоо жишээлбэл таалагдаагүй юм нэгс хууль зөрчсөн үйл ажиллагааны үйлдэлүүдээс болж гишүүн өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн байж болно шүү дээ. Энд бол ямарваа нэгэн одоо жишээлбэл бидний гэмтэр учруулсан юм уу зодоон зохион хийсэн байгаагүй үед бол бид бол байнгын хорооны хуралдаан дээрч тэр их хурал дээрч тэр тухайн үед авах ёстой өөрсдийнхөө одоо ёс зүйн хэмжээг мөрдөх тал дээр анхааруулгах ч юм уу сануулгах ч юм уу ийм хэлбэрээр бид нар явж болно шүү дээ. Тэгэхгүй
арга хэмжээнүүд авагддаг. Тухайн өдрийн хуралдаанд оролцуулахгүй байх, үг хэлэх хэрхийг хасах. Юусын нэг сануулга болохоор шийдвүлэх. 9-1-3 тухайн гишүүний ёс зүйн зөрчлийн асуудлыг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар оруулж хэлэлцүүлэх. 9-1-4 улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн дагуу хариуцлага ногдуулах санал гаргах гэсэн ийм хариуцлагын одоо энэ 9 зүйн дрооны дүрмийн чинь 10-нд их хурлаар баталсан шиг санагдаад байна. Тийм л дүрмтэй л. Одоо бол энэ ёс зүйн дүрмийг өшөө боловсронгуй болгох чиглэлээр боловсруулад ингэ явж байгаа. За юуны хувьд бол энэ хэд хэдэн үндслээр одоо ёс зүйн зөрчлийг дараах нөхцлөөр гишүүн буюу гишүүдээс өргөдөл санал гомдол ирүүлсэн. Иргэн хуулийн этгээдээс өргөдөл санал гомдол ирүүлсэн. Одоо нөгөө бид уучлахгүй хөдөлгөөн энэ шашны байгууллагаас энэ төр ирүүлсэн өргөдөл гомдол санал байна шүү дээ. Үүнтэй холбоотойгоор. За дэд хорооны гишүүдээс санал гаргасан болвол энэ гишүүдийн ёс зүйтэй холбоотой асуудлыг авч хэлснэ гэж. За ёс зүйн тэгээд энэ дөрмөнд заасны дагуу юутай энэ ихний хэлцэж байгаа асуудалтай холбоотой асуудлыг ёс зүйн дэд хорооны гишүүн тэмүүлэн гишүүд хаваарилсан байгаа. Та энэ ёс зүйн зөрчил гаргасан гишүүдтэй уулзсан, өөрснөөс нь тайлбар авсан, саяхан манай Эрдэнэт гишүүн, Баядлахаан гишүүн энтрийн асууж байгаа асуултанд нэг тайлбар өгөөч. Тэмүүлэн гишүүний микрофоныг өгье да. За баярлалаа. За 100 дэд хорооны гишүүдэд бас энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр бас энэ Улсын их хурлын ёс зүйн дэд хороонд бол хууль зүйн байнгын хорооны дарга Нямбатраас 2019 оны 10 сарын 4-ний өдөр улсын их хурлын гишүүн Пүрвдөрж нь бол одоо тус байнгын хорооны хуралдааныг хэвээ болох боломжийг алдагдуулж хуралдааны үйлчилгээ 40 минут тасдуулан улсын их хурлын тухай болон одоо Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулиудыг зөрчсөн үйлдэл бол гаргалаа. Тэгэхээр иймд бол одоо Пүрвдөрж гишүүний одоо хууль зөрчсөн болон зөв бус үйлдэлийг одоо ёс зүйн дэд хороогоор хэлэлцүүлж холбогдохтой шийдвэрийг гаргаж өгнө гэсэн одоо хүсэлтийг бол ирүүлсэн байгаа. Тэгэхээр бидний хувьд бол энэ асуудлыг бол судалж үзээд үнэхээр одоо бас яг тухайн тэр хуралдааны үед одоо хууль зөрчсөн үйлдэл үүссэн эсэх, эсвэл хууль зөрчсөн эсэх, эсвэл одоо зөв бус үйлдэл одоо үйлдсэн эсхийг нь бол дүгнэхэд бол бас аль талын мэдээллийг энэ хурал дээр бол сонсож бодит байдалд бол дүгнэлт хийх бол зайлшгүй шаардлага бол байна гэж бол харж байгаа. Ёс зүйн дэд хорооны одоо бүрэн эрхийн хүрээнд бол бид нар бол одоо тухайн албан тушаалтнуудаас бол амаар болоод бичгээр бол тайлбар бол тодруулга бол авах бүрэн эрхтэй тухайн дээр гаргасан гомдлын хүрээнд. Тэгэхээр одоогийн байдлаар бол одоо 10 сарын 16-ны өдрийн байдлаар бол ямар нэг байдлаар одоо аль гишүүдээс бол ямар нэг байдлаар тайлбар тодруулгыг бол ирүүлэг байгаа. Тэгэхээр бидний хувьд энэ асуудлыг хурал дээр одоо тухайн гишүүдээс амаар одоо тайлбар тодруулга мэдээллийг бол авах одоо шаардлагатай гэж бол бас үзэж байгаа. Хэрвээ эдгээр гишүүд бол хуралд оролцох боломжгүй ч гэдэг юм тийм тохиолдолд бол бичгээр одоо бас хандаж одоо тайлбар тодруулгыг өгөөч гэсэн одоо энэ саналтай бол байгаа. Их хурлын за энэ ёс зүйн дүрмийн манай ёс зүйн дэд хорооны гишүүдээс санал гаргалаа. Тэгээд энэ хэлцэж байгаа асуудалтай холбогдуулаад нэгдүгээр энэ хоёр асуудал хэлцээ гэж байгаа. Эхний асуудалтай холбогдуулаад энэ ёс зүйн манай дүрмээр бол 8-3-т ёс зүйн зөрчил холбогдсон гишүүн өөртөө нь холбогдох өргөдөл
санал гомдолтой бүрэн танилцах. Тухайн асуудлаар тайлбар баримтыг гаргаж өгөх. Хуралдаанд биеэрээ оролцох эрхтэй гэж байгаа. Тийм учраас бол энэ бүх төрмийн шаардлага энэ үндслүүдийг харгалзаад өнөөдөр одоо өөрсний биеэр нэгдүгürt байхгүй нь одоо бүрдэрж гишүүн бол гадаад томилолтой байгаа. За анги төвшин гишүүний хувьд бол бас ирнэ гэсэн боловч өнөөдөр одоо хараахан хүрэлцэн ирээгүй байна. За дээд хорооны гишүүдээс одоо гаргаж байгаа энэ зарчмын байр суурь санал мөн миний саяхан одоо уншиж байгаа энэ ёс зүйн дүрмийн холбогдох зүйл заалттай холбогдуулаад энэ асуудлыг өнөөдрийн хэлцэх асуудлаас тэгвэл хойшлуулах уу? Би тийм саналтай байна гэж ойлгоод байна. За тэгвэл санал хураая тийм ээ. Өнөөдрийн ёс зүйн дэд хороогоор хэлцэх хоёр асуудлын эхэнд заагдсан улсын хурлын болон байнгын хорооны хуралдааны дииг зөрчсөн асуудлаар улсын хурлын гишүүн Шадар сайд өвөн их төвшин улсын хурлын гишүүн Б Пүрөвдөрж нарын ёс зүйн асуудлыг хэлцэх асуудлыг өнөөдрийн хуралдаанаас хасъя гэсэн, хойшлуулъя гэсэн ийм саналын тэмээлээр санал оръё. Дэмжиж байгаа ёс зүйн дэд хорооны гишүүн санал өгнө. Санал ураалт явна уу? За санал хураалтын дүнг танилцуулъя. 7 гишүүн оролцсноос 9 гишүүн 6 гишүүн 7 оролцсон гишүүн оролцсон 9 гишүүнтэй манай дэд хороо 7 гишүүн оролцсноос 9 6 гишүүн дэмжсэн ийм санал өгсөн байна. Тийм учраас энэ өнөөдрийн хэлцэх асуудлаас хаслаа хойшлууллаа. За өнөөдрийн хуралдаанаар нэг асуудал одоо үлдэж байгаа. Бид уулзахгүй хөдөлгөөн нийгэмд үйлчлдэг төрийн бус байгууллагын тэргүүн мөнх зэнгэлээс ирүүлсэн улсын хурлын гишүүн Элболд Жэмөнкот эм оюун чимэг нарын хөрөнгө орлого огцон өссөн тэ холбоотой шалгаж өгөхийг хүссэн хүсэлд шаардлага ирсэн байгаа. За мөн байнгын хороо ёс зүйн дэд хорооны дүрмэн заасны дагуу би өөрийнхөө эрх хэмжээний хүрээнд ёс зүйн дэд хорооны гишүүдэд би хуваар хэлсэн. Энэ өргөдөл гомдол шаардлагыг бол мөн тэмүүлэн гишүүнд хуваар хэлсэн байгаа. Та нэг танилцуулга. Тэмүүлэн гишүүнд микрофон өгөөрэй. За энэ юутай холбоотой асуудлаас өмнө ёс зүйн дэд хорооны дүрмэнд бас заагдсан байгаа. Яг заагдсангээр тухайн хэлцэж байгаа асуудалтай холбогдуулаад гишүүдээс одоо санал авнаа. Энэ хэлцэж байгаа асуудлыг нууцын горимд оруулж хэлцэх үү? Эсвэл одоо нээлттэй хэлцэх үү гэдгээр санал авах ёстой. Энэ дүрмэнд ийм заалт байгаа. Тэгэхээр гишүүдийн саналыг сонсъё. Ачаалбагдлаа байхгүй одоо нууцлаад байх ачаалбагдлаа байхгүй гэж үзвэл ингээд нээлттэй манай хэвлэл мэдээлэлийнхэн байж байгаа ингээд нээлттэй явуулах болно. За Эрдэнэт гишүүн өгөөе. Би эндээс нэг юм тодруулъя. Энэ хөдөлгөөнөөс ирүүлсэн бичигт ингэсэн байна л да. Хөрөнгө орлогын мэдүүлгийг шалгуулах хүсэлт гаргаж яана гэдэг. Тэгээд ёс зүйн дэд хороо энэ 3 гишүүний хөрөнгө орлогын мэдүүлгийг одоо огцон өссөн орлого нь огцон өссөн байна гэдгийг ёс зүйн дэд хорооны гишүүд яаж шалгах вэ? Тэ одоо нэг ийм л гайхаад байна л да. Одоо жишээлбэл одоо надад өгөх юм би одоо яаж шалгах юм? Надад тийм эрх байгаа юм уу? Хэрвээ би шалгах бол би мөрдөн бацаагч болж хувирна шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энд над нэг хариулт өгөөч. Хоёрдугаарт энэ авилгын эсрэг хуулийн 13.2 заасны дагуу гэж 13.2 гэсэн яг юу гэсэн заалт байгаа юм бэ? Яг надад нэг өгүүлбэрчлээд уншаад өгөөч. Хөрөнгө орлогын мэдүүлэг тэртээ ил байдаг зүйл шүү дээ. Бүх гишүүдийг минийх ингээд Батэрд нэг гишүүн тийм ээ бүгдээр л ил тод хөрөнгө орлогынхаа мэдүүлгийг авилгатай тэмцэх газар жил болгоо өгдөг. Энд нуусан ерөөсөө байхгүй л дээ. Тэгэхээр миний ойлгож байгаагаар юу гэхээр
энэ гурван гишүүний энэ шалах гэдэг томьёолыг бид нар юу гэж ойлгох юм гэдгээс л бүх юм эхлэмээр байгаа. Жишээл надад ямар ч огт мэдээлэл байхгүй энэ хүмүүсийн тухай. Энийг шалгах надад ийм эрх зүйн хувьд эрх байхгүй тийм ээ? Бүх юм задлах юм одоо байр орон сууцаар нь явж үсэх юм уу яах юм? Нэг ийм утгагүй байдалд энэ ёс зүйн дэд хороо өнөөдөр орчод байна л да. Би зөвхөн миний ойлгож байгаагаар бол ёс зүйн дэд хорооныхоо дүрмийн дагуу тийм ээ? Энэ гомдол санал байгаа бол энэ хөдөлгөөнийхэн авилгатай тэмцэх газар тэхүүсээр бол хөрөлг оронгийн мэдүүлгийг тийм үү? Энэ огцсон мөссөн байна энэ дээр шалгаж өгөөч гэвэл харин авилгатай тэмцэх газар мөрдөөд шалгаад гаргаад ирэх эрхтэй байгуулга. Байгуулга нь угаасаа тийм шүү дээ. Тэгэх юм бол бидний нэг гарц өгөх энд нууцлаад ах мөрөөсөө байхгүй. Яг л би тэр юм ч мэдэхгүй, нийт олон нийт ч мэдэхгүй зүгээр л нэг юм сенсац явж байгаа. Тэгвэл огцсон мөссөн байна гэдэг нь үнэхээр факт муу юм бол энийг шалах газар нь өгөө шалгуулах хэрэгтэй. Түүнээс би ёс зүйн дэд хорооны гишүүнийхөө хувьд нэг гишүүнийхээ зүйлийг гаргаж ирсэн энийг нь би шалгаад ийм их үүсэр болсон энд хариуцлага тооцогддог би тийм эрхтэй хүн биш шүү дээ. Миний эрх үүрэг шал өөр их хурлын гишүүнийхөө хувьд. Тэгэхээр энэ ялгааг надад нэг гаргаж өгөөч. Би энэ дээр нэг асуулт тавьж байна. За баярлалаа. Тэгэхээр зөвөө Эрдэнэт гишүүнээ хэлж байгаатай яг одоо хууль эрх зүйн зохицуулт нь энэ хэмжээнд л байгаа. Авилгалтай тэмцэх газар бол ийм хуулийн зүйл заалтаар улсын хурлын гишүүний хөрөнгө оруулалттай холбоотой асуудлыг ёс зүйн дэд хороо шалгана гэж. Ёс зүйн дэд хороо шалгахаар яг таны хэлж байгаа шиг ийм хэмжээнд л одоо тэр хэмжээнд л бид нар үзнэ. За үнэхээр одоо бид нар за энэ эргэлзээтэй байна. Энийг бол одоо хууль хяналтын байгууллагаар нь шалгуулах ёстой байна гэдээ эндээ шийдэх юм бол тэр байгууллага руу л явуул. Ерөөсөө ойлгомжтой асуудал. Яг тантай хэлж байгаатай бол санал нэг. Өнөөдөр хуулийн зохицуулт нь юм байна. Хуулийн дагуу бол улсын хурл одоо босод парламент хөгжсөн улс орнуудад байдаг тэр үүрэг бол байхгүй шүү дээ. Мөрдийн шалгах, үйл ажиллагаа явуулдаг тийм манай парламент бол байхгүй тийм ээ. Тийм учраас бол өнөөдөр дөрмээр заагдсанаар ямар арга хэмжээ авах вэ гэхээр зэрэг одоо би эхний шаардлага хүсэлтийг нь ёс зүйн дэд хорооныхоо нэг гишүүнд хариуцуулсан. Ёс зүйн дэд хорооноос тэр иргэний хөдөлгөөнөөс өгч байгаа энэ шаардлага энэ өргөдлөн омдол заагдсан улсын хурлын гишүүдээс тайлбараа ирүүлээч гэдэг бичиг тоотойг явуулсан. Эхнээсээ тайлбарууд нь ирж байгаа. Тэр ирүүлсэн тайлбар тэгээ хөрөнгө оруулгын мэдүүлэг хоёр дээр нь л одоо шалгах, тодруулах, тайлбарах ийм үйл ажиллагаа явагдана шүү дээ. Тэгэхээр тэр нь бол бас энэ ёс зүйн дэд хорооны дүрмээр бид ажлын хэсэг гаргана. Нэг их хурлын гишүүнээр ахлуулсан 3 хүртэл хүний бүрэлдэхүүнтэй ийм ажлын хэсэг гаргана. Тэгээд тэр ажлын хэсэг маань бол одоо тэр хүрээнд энэ асуудлуудаа үзээд саяын таны хэлдгээр за энэ асуудлыг бол үнэхээр одоо хууль хяналтын байгууллагад өгөх ёстой байна, шалгуулах ёстой байна гэж тэр дүгнэлтийг тэндээс гаргах юм бол тэгээд тэр шалгах газар нь шалгахаас өөр арга байхгүй ийм нөхцөл байдал байгаа. Тэгэхээр энэ бол нэлээд цаг хугацаа авсан ийм үйл ажиллагаа явагдаад байгаа учраас иргэний хөдөлгөөнүүдээс ямар шаардлага тавиад байгаа вэхээр зэрэг таны төрөний асуудаг энэ авилгалын эсрэг хуулийн 13.2 дахь энэ заалтыг одоо өөрчлөөч гэж би яг хуулийнх нь зүйл заалтаар нь уншиж өгье. 13.2 нь улсын хурлын гишүүний хөрөнгө оруулгын мэдүүлгийг улсын хурлын ёс зүйн дэд хороо энэ хуулийн 11.1-2 заасан хөрөнгө оруулгын мэдүүлгийг улсын хурлын хууль зүйн байнгын хороо тус өргөдөл гомдолд үндэслэн шалах өгөөд эрүүгийн хариуцлага хүлээлгэх зөрчил илрүүл зохио байгуулга шилжүүлнэ гэсэн ийм заалт байна. Тэгэхээр энийг бол 13.2-ыг шууд өөрчлөөд ёс зүйн улсын хурлын гишүүний ёс зүйн дэд хороонд асуудлыг ханддаг биш. Нөгөө одоо шүүх бусад байгууллагатай холбоотой тэр 11-1-2 гэдэг бол хууль зүйн байнгын хороогоор үздэг нэг хэдэн байгууллага байна шүү дээ. Энэ их хуралтай холбоотой ийм асуудлыг бол 13.2-т нь өөрчлөлт оруулаад шууд хуулийн байгууллага тухайлах юм бол авилгалтай тэмцэх газар авч шалгадаг ийм хуулийн зохицуултыг нь оруулж өгье гэж ийм шаардлага тавиад байгаа. Энэ бол одоо зөв зүйтэй байна гэдэг би бол одоо улсын хурлын гишүүнийхээ хувьд ёс зүйн дэд хорооны дарга гэхээс илүү улсын хурлын гишүүнийхээ хувьд бол би одоо дэмжсэн байр суурьтай. Шаардлагатай бол энэ хуулийн төслийг би одоо санаачлаад ингээ барай явъя гэсэн ийм байр суурь тэр нөхдөд бол би хэлээд байгаа. Ийм л юм байгаа. Хуулийнх нь энэ зохицуулт заалт нь бол ийм л байгаа.
тэгэхээр бид нар бол өнөөдөр одоо хийх тухай асуудал бол өнөөдөр ёс зүйн дэд хороо хуралдаж байна. Өнөөдрийн хурлаараа бид энэ дөрвөн заасан хуулийн дагуу бол бид нар одоо нэг гишүүнээр ахалуулаад тэгээ одоо 3 хүртэлх гишүүний бүрэлдэхүүнтэй ийм ажлын хэсэг гаргана. Тэгээ энэ ёс зүйн дөрвөнд бол нөгөө намын харьяаллыг нь тэнцвэр хэмжээнд харгалзаж одоо ажлын хэсэгт оруулах ёстой гэсэн ийм дөрвийн заалт байгаа шүү дээ. Тэр тий. Бас одоо оролцоог нь хангаа гэж. Тийм учраас арга байхгүй л ийм байдалтай байна шүү Эрдэнэтарга та. Тэгэхээр бол улсын хурлын ёс зүйн дэд хорооны одоо энэ 96 оноос хойш явсан үйл ажиллагааны давчааг аваад үзэх юм бол 96-аас 2000 онд бол нэлээд одоо идэвхтэй ажиллаж ирсэн юм байлээ. Дэд хороо бол 10-аад удаа хуралдсан байгаа юм. За тэгээ 2000-аас 2004 онд бол ерөөсөө ёс зүйн дэд хороо 1 удаа хуралдсан байна лээ. За 2004-өөс 8 онд бол нэг 2 удаа. За тэгээ 2008-аас 12 онд 3 удаа. За 12-оос 16 онд бол 2 удаа хуралдсан. За баяр цогтой улсын хурлын дэд даргын асуудлаар санал дүгнэлт гаргаж за дэд даргын ажлаа хүлээлгэж өгсөн. За энэ үед бол ёс зүйн дэд хорооны дөрмийг баталсан, ажиллах дөрмийг нь баталсан. Өмнө нь бол 2008-аас 12-нд миний дөрөвний хэлээд байгаа 10 оны үед бол тэр 9 онд улсын хурлын гишүүний ёс зүйн дөрмийг баталсан юм байлаа. За энэ 16-аас өнөөдөр хүртэлх 2009 он хүртэлх энэ 3 жилийн хугацаанд бол Лүндэ Жансан гишүүн, Свемсгт гишүүн бол энэ ёс зүйн дэд хороог ахалж ажиллаж ирсэн. За жижиг дунд үйлдвэрлэлийн сангатай холбоотой асуудалаар бол хуралдахаар 5 гаргаж хуралдаанаа зарлаад 8 удаа хуралдаан зарлаад энэ хуралдаж чадаагүй юм байна лээ. За тэгээ би энэ 6 сарын сүүлээр 7 сарын ихээр энэ ажлыг авсан. За би одоо 2 удаа хурал зарласан. За тэр бол би бас одоо хүндэх шалтгаантай зарим хүмүүсүүд маань ирээгүй гэж ойлгож байгаа. За өнөөдөр бол одоо эрд сангалтай бүрдээд бид ямар ч байлаа гэсэн ёс зүйн дэд хорооны хуралдааныг ингээд эхлүүлээ явуулж байна. Байдал нөхцөл нэг ийм байдалтай л байгаа. Тэгээд өнөөдрийн байдлаар бол бас одоо энэ 2 дугаар хэлцэж байгаа асуудалтай холбогдуулаад манай яригдж байгаа энэ асуудал тавигдсан 3 гишүүн гуруулаа өнөөдөр одоо эзгүй 2 нь гадаад томилттой гэж бүртгүүлсэн байна. Ийм нөхцөл байдалтай байх юм. Тэгээд энэ хэлцэж байгаа асуудалтай холбогдуулаад нэгэнт одоо дөрмөнд хуулиараа заагдсан үндэслэл энэ зүйл заалтуудыг харгалзаад бид бол ямар ч байлаа гэсэн дөрмийнхөө хүрээнд нэг гишүүнээр ахлуулсан нэг 3 хүртэлх гишүүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсгийг гаргаад ингээд нэг батлаад орхимоор байна. Ажилд нь оруулмаар байна. Би тэр чинь өөрөө толгойд дагаад ажлын хэсгийг байгуулчих боломж байхгүй учраас зайлшгүй одоо 3 улсын хурлын ёс зүйн дэд хорооны хуралдаанаар энэ асуудлыг шийдэх ийм зайлшгүй шаардлага байна. За Эрдэнэт гишүүн санал айлъя гэж. Би сая байрсаар илэрхийлчлээ л дээ. Энэ 3 гишүүний хувьд бол хөрөнгө орлогын мэдүүлгээ огцон өссөн гэдэг өнцгөөс нарах юм бол одоо бас шижиглэх үндэслэл байгаад байх шиг байна. Нөгөө талаас нарах юм бол 3 гишүүн өөрийнхөө хөрөнгө орлогыг үнэн зөвөр мэдүүлсэн байж бас болно шүү дээ. Тийм ээ? Энийг өнөөдөр хинч мэдэхгүй байхгүй юу? Магадгүй бид нар ингээд огцон өсчлөө гингүүд нь хаанаасаа мөнгө олоод яач тийчтэй ингээд хардлага хөддөөл ингээд эхэлдэг боловч мэдээж авилгатай тэмцэх газар энийг орлогын өсөлтөд юунаас болсон гэдгийг тогтоочход нэг хүнд асуудал угаасаа биш шүү дээ. Тэ их усөрийн тогтоочход хүнд асуудал. Энийг ингээд сенсацлал би зүгээр яг их хурл гэдэг утгаас нь энэ танаа манаа нам юм байхгүй. Их хурлынхаа гишүүдийн нэр хүндтэй ингэж халдж байгаа нь үндсэлгүй халдах хаалгыг ёс зүйн дэд хороо нээх ёсгүй шүү л гэж би хэлээд байгаа. Үндслэлгүй аливаа нэгэн хардалтаар ажиллаа явуулдаг ийм зүйлд би оролцохгүй нэгдүгээрт. Хоёрдугаарт би хэлэхэд би их хурлын гишүүний хувьд хууль дээдлэх, хууль боловсруулах энэ ажлаа л хийнэ. Түүнээс би хэн нэг шалган мөрдөх ажил хийхгүй. Ажлын хэсэг байгуулах нь зөвөө гэдэгтээ би санал нэгдэж байна. Тэгвэл энэ гишүүдийн яагаад хөрөнгө орлого нэмэгдсэн бэ гэдэг тайлбарыг ёс зүйн дэд хороо өнөөдөр хүртэл аваагүй байгаа нь энийг хэлцэх үндэслэл бас болохгүй талтай.
Тэр гишүүд чинь өөрийнхөө юм хэлнэ шүү дээ. Миний энэ зөв, миний орлогын их усөр ийм байсан. Би төрийн түвшийнхөө хувьд үнэн зөв мэдүүлсэн гэж яагаад байж болохгүй гэж. Яагаад бид нар дандаа юмыг буруу өнцгөөсөнд харж явах хэрэгтэй юм гэж. Би бол тэгж бодож байгаа. Тийм учраас бол ажлын хэсэг байгуулад хамгийн түрүүнд ажлын хэсгийн ажил юу гэхээр энэ 3 гишүүнээс тийм үү өөрсдийнх нь одоо яг үнэн зөв мэдүүлгийг нь эхлээд амаар нь муу бичгээр л зайлшгүй авах хэрэгтэй. Тэгжээж дараа нь яриаг сэдв болно гэж би ингэж харж байгаа. А би яг энд шалгадаг энэ минь ажилд бол би орохгүй. Би ийм ажилд оролцохгүй. Намайг ажлын хэсэгт битээ оруулаарай би нэртгээ хэлчих. Тэгвэл энэ ястан оруулж намын төлөө бүгд хэлсэн байна шүү дээ. Оролцохгүй. Тийм шалгах би ямар мөрдөн байцаагч биш юм чинь. Тийм балаа юм чи юу. Болохгүй энэ ястан оруулсан гарчих. Амар ингэж хүний бөхсөх ажил хийх гэсэн. Тий. За тэгэхээр өнөөдөр бол ийм байгаа Эрдэнэт гишүүн түрүүн хэллээ. Бид өөрийнхөө эрх хэмжээний хүрээнд нэг гишүүндээ хуваарлаад энэ ёс зүйн дэд хорооноос нэг 3 гишүүнд тайлбараа ирүүлээч гэж бичиг тоотыг явуулсан. Гишүүд бол эхнээсээ ирүүлсэн байна. Тэгэхээр өнөөдөр нөгөө 3 гишүүн маань гуруула эзгүй байж хахад бид тэр асуудлыг яриад эхэлж тарахгүй хал та сая тийм санал хэллээ. А зүгээр тайлбар бол ирдсэн байгаа. Мөнгө хөтөг шинэх ирээгүй байсан одоо ирж байгаа гэсэн тийм. За өнөөдөр өгсөн юм байна. Тэгвэл тэгээ 3 гишүүний тайлбар бол бэлэн байгаа юм байна. 2 гишүүн нь одоо томилттой байж байгаа юм байна. За Эрдэнэт гишүүн бол маш тодорхой байр суурь илэрхийлж хэллээ. Нэгэнт одоо бид мөрдөн шалгах үйл ажиллагаа явуулахгүй нь ойлгомжтой. А гэлээхдээ ерөөсөө энэ асуудалд бол огт оролцохгүй гэдэгж шээ. Гэтэл бол энэ чи одоо яг ардсан намыг зөвлөлийг одоо төлөөсөн ганц хүн. Тэгээд тэр тусмаа одоо зөвлөлийн дарга та байж байгаа учраас ажлын хэсэг байгуулахад та орохоос л өрөг байхгүй болно шүү дээ. Төлөөлөг энэ дотор бүгдийн бичиг тэмцээг. Би ганцаархнаа бусд нь ардын нам шүү дээ. Яг л би ордон. Бусдууд нь орох. Хуучин шинэ намын гишүүн. Одоо хэн төлөөлөх юм тэр нэгэн төлөөлөд юм ээ. Хуучин шинэ намын гишүүн бацаандан орвол тэгээ шалгах. Тэгээ яг юу ёсын дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулж өгөөч гэдэг ийм хүсэл тавьсан 5 хүн маань бол шуурхай шийдээд ингээд үс бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулаа гэдэг. Тэгээ улсын хурлын нэгдсэн чуулган дээр унагдсан байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бол одоо маргааш нөгөөдрийн улсын хурлын нэгдсэн чуулганаар хилцэж нэг талд нь шийдэж өгөх байх гэж бодож байгаа. Тэгэхдээ энэ ёс зүйн дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах бол нэг удаа өөрчлөлт оруулах хаагчих асуудал биш гэж ойлгож байгаа ш. Таны саяын хэлдгээр жишээлбэл шинэ нам байгуулагдаад албан ёсоор бүртгүүлсэн шинэ намаас төлөөлөл хэн орох гэх мэтлэнгээр энэ бүрэлдэхүүнд нь өөрчлөлт оруулаад харин одоо энэ 7 сараас хойш хэдүүлээ нэлээд идэвхтэй ажиллаж байгаагийнх бол энэ чи ёс зүйн дэд хороо руу орох гишүүд ерөөсөө маш олон болоод байгаа шүү дээ. Тэ. За өөр саналтай гишүүд байна уу? Тэгэхээр зэрэг одоо бол ингээ ойлгомжтой нөгөө 3 гишүүн маань өөрснөө биеэр хүрэлцэн ирэх болцоо байхгүй ирээгүй гадаад одоо томилттой байж байна. 2 нь томилттой байж байна тийм ээ. Тэгээ ийм нөхцөл байдалд бол одоо яг эрүүлсэн тайлбарыг нь бид өөрснөө байж байхгүй эзгүй байж байхад нь энд тайлбарыг нь хойрлж өгсөн гишүүнээрээ тайлбарыг нь хийлгээд танилцуулгыг хийгээд байх боломжгүй байх л да тийм ээ. Тэгэхээр зэрэг ёс зүйн дэд хорооны дөрмөнд заагдсныхаа дагуу нэг гишүүнээр ахлуулсан ажлын хэсгэл гаргая. Ажлын хэсэг гаргав. Тэгээд тэр гишүүдээс нөгөө юм уу өөрсдийнх нь мэдүүлэг юмуудыг ав. Тэрний дараа бид нар ирээд ярилцсан. Тэгье. За та ямар ч байсан таныг оруулахаас өргөх. Яг ороо тэр ямар үгүй та одоо яг үнэ би олон нийт хэлчихлээ шүү дээ орохгүй. Би ийм ажилд орохгүй. за Гишүүдээс оруулаад. Энийг ажлын шамаар ярьж ажлын хэсгийн ахлагчид томилчих. Тэгээ ажлын шамаар яаж явчих. Тэр авах байхлаас гарах шаардлага. за байдлахаа гишүүн. Заавал ажлын хэсэг гаргах шаардлага байгаа мó. Гишүүдийн бид өмнө бас ингэ ярьж байсан шүү дээ. Тэ? Нөгөө гишүүдээс нь тэр энэ юун дээр тайлбар аваад тэгээд тэрийг яриад тэгээ хариу өгч байсан шүү дээ.
Тэгээ гишүүд тайлбар өгсөн байвал өөрсдийн байлгаж байгаа яриад тэгээ хариуг нь өгчих хэрэгтэй шүү дээ. Ажлын хэсэг байгуулах шаардлага байхгүй. Өмнө нь бас бид нар тэгж хэлсэн. Тэгээд танай ажлын алба байгаа. Ажлын албад тэрэн дээр бас ерөнхийдөө дүгнэлт гаргаад танилцуулж болно шүү дээ. За баярлалаа. Саран гэрэл гишүүнд өгөөгүй. Бас төрийн бус байгууллагаас ямар нэгэн байдлаар ийм ёс зүйн дэд хоронд хандаад хүсэлт гаргацсан байгаа учраас тодорхой бас хариу өгөх ёстой л доо. Тэгээд яг хөө ер нь ажлын хэсэг бол байгуулах тийм шаардлага харагдахгүй байгаа гэж хэлж байгаа гишүүдийн саналтай нэг байна. Эрдэнэт гишүүн маань нэг тодорхой хэллээ л дээ. Тухайн гишүүний орлого огцсон бүснийг бол одоо ёс зүйн дэд хорооны ч босод гишүүд ч гэсэн аль нь ч байсан тогтоохгүй нь бол бидний чиг үүрэг биш. Тэгэхээр ямар санал байна гэвэл манай ёс зүйн дэд хорооноос авилгатай тэмцэх газар руу энэ 3 гишүүний ийм одоо огцсон өссөн байна гэдэг ийм одоо үүнийг шалгаж өгөх ийм хүсэлтийг бид уучлахгүй төрийн бус байгууллагаас бидэнд дэрүүллээ. Тэгээ энийг одоо ингээд тогтоож өгнө үү гэдэг одоо хүсэлтийг харин авилгатай тэмцэх газар руу явуулчих юм бол нөгөө 3 гишүүн маань авилгатай тэмцэх газар тайлбараа өгөөд тэр огцон нэмэгдсэн орлогынхаа их өсвөрийг тайлбарлах юм бол бидэнд бол бүх зүйл тодорхой болно. Үүнээс биш одоо бид үнэхээр одоо хинийхээ орлогыг яаж нэмэгдсэнийг яаж мэдэх вэ? Тийм болохоор ингэж шийдвэл ер нь хариутай болно. Тэгээд төрийн бус байгууллагаас ирсэн хүсэлтүүд бол бид нар хариу өгөх боломж үүсэх юм байна л гэж харж байна. Баярлалаа. Эрдэнэт гишүүн. Нэг асуудал үлдсэн үгүй юу? Нэг асуудал үлдсэн. Одоо тэрийг хэлцээр явж байгаа шүү дээ. Хэлцээр явж байгаа. За энкол гишүүнд санал. За дэд хорооны гишүүдийн өнөөдрийн амгалан айлтгая. Нэгэн төрийн бус байгууллагаас гишүүдийн хөрөнгө орлогын мэдүүлэгтэй холбогдлолтой ийм санал хүсэлт ирүүлж байгаа бол энэ авилгалын эсрэг хуульд яг заагдсны дагуу юм болж байна л да. Авилгалтай тэмцэх газар өгөх юм бол авилгалын эсрэг хууль заагдсны дагуу улсын хурлын ёс зүйн дэд хорооны асуудлыг авч үзэж тухайн байгууллагад нь хариугаа өгөөл гэсэн ийм бичиг ирнэ. Тийм учраас бол бид нар одоо 3 гишүүний гаргасан тайлбарыг энэ байнгын дэд хороон дээр авч үзээд харин эргэлзээтэй одоо юу гэдэг банкны хадгалах хэмжээ гэдэг юм уу эсвэл байшин сав машин тэргэн гэдэг юм уу ийм юмны өсөлт нэмэлт нь огцсон босно эргэлзээтэй байна гэвэл манай дэд хороо тэгж үзвэл харин авилгалтай тэмцэх газар энэ өссөний та нар шалгаад өгөөч гэсэн ийм байдлаар л хандах хэрэгтэй байна. Эхний ээлжинд бол 3 гишүүн юм бичээд өгсөн байгаа бол нэгэнт бичээд өгсөн бол одоо ажлын хэсэг байгуулаач ядгийн тэмүүлэн гишүүн удирдаал 3 хүнийхээ ямиг эрхээрэн зэрэг дэд хороогоор хуралдаал тэгээд асуудалгүй бол манай ёс зүйн дэд хороо энэ 3 хүний хөрөнгийн асуудлыг авч үзлээ. Энд хууль зөрчигдсөн үнцэлгүйгээр одоо өссөн нэмсэн зүйл үгүй байна гэж бичиг өгөөл хагаал дуусгах. Байвал эргэлзээтэй юм байвал энийг тодруулж өгөөч гэдэг авилгалтай тэмцэх газар руу бичиг өгөөд тэгээд явах хэрэгтэй байна. Одоо шууд авилгалтай тэмцэх газар руу явуулах юм бол авилгалтай тэмцэх газар өдөртөнд буцаагаал энэ 13%-ийг загаал бидэнд өдөртөнд л буцаа. Тийм учраас 3 хүнээ байлгаал тэмүүлэн гишүүн материалын авсан юм байгаа бол сонсоол тэгэл явах нь зөв байх гэж бодож байна. Тэр нь одоо дүрм журамтайгаа нийцэх байх. Энколдо гишүүний хэлж байгаагийн дагуу бол энэ авилгалтай тэмцэх газраас бичиг ирвэс улсын хурлын гишүүн ёс зүйн дэд хорооны дарга Бат Эрдэнэ танаа гэд. Тэгээд одоо бид уучлахгүй нийгэмд үйлчлдэг төрийн бус байгууллагын тэргуун мөнгө зэлмгээс тус газарт ирүүлсэн 9 сарын 11-ний өдрийн 01 дөрөв 10 дугаартай албан бичгээ хүлээн авч танилцлаа. Авилгалын эсрэг хуулийн 11-р зүйлийн 11-ийн 1 заасны дагуу авилгалтай тэмцэх газар нь улсын хурлын гишүүний хөрөнгө орлогын мэдүүлгийг бүртгэж хадгалах чиг үүргийг хэрэгжүүлдэг боловч дээр хуулийн 13-р зүйлийн 13-2 дахь хэсэгт улсын хурлын гишүүний хөрөнгө орлогын мэдүүлгийг улсын хурлын ёс зүйн дэд хороо өргөдөл гомдол үндэслэн шалгах өгөөд эрүүгийн хариуцлага хүлээх зөрчил илэрхийл зохион байгуулах шийдвүүлнэ.
Улсын их хурлын тухай хуулийн 24-ийн 4-р зүйлийн 24-3-2-т ёс зүйн дэд хорооны гишүүний ёс зүйн хөрөнгө орлогын мэдүүлэг чуулганы хуралдааны дэгийг сахиулах асуудлыг эрхэлнэ гэж тус заасан байна. Иймд бид буучлахгүй хөдөлгөөн тэргүүн мөнгөцөлгөөс ирүүлсэн өсөлтийг дээрх хууль заасан үндслийн дагуу шалгуулахаар шилжүүлж байх тул асуудлыг хянан үзэж хариу түгээр өгнө гэсэн ийм бичгэл ирээд байгаа юм л да. Энэ бичгэл ирнэ гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ за өөр саран гэрэл гишэнд өгөөгүй. Саран гэрэл гишэнд микрофон өгөөрэй. Тэгвэл дарга 3 гишүүний тайлбар дутуу байгаа юм байна. Тэгээ 3 гишүүн маань гуруула байхгүй байна. Тэгэхээр нэг дутуу тайлбараа гүйцээж аваад тэгэхэд 3 гишүүнийхээ оролцоог хангаад энэ удаадаа хойшлуулаад дараагийнхаа хурлаараа хилцье гэсэн санал гаргаж байна. Эдгээр удаа санал байна. За тэгээ Эрдэнэт гишүүнд нэг микрофон өгдөө. Энэ нэг юм алгадаа тэмцэх газраас ирсэн бичгтний ноцтой өгүүлбэр байна. Өрөвдөл гомдолд үндэс нь шалгах бөгөөд гэж байгаа ёс зүйн дэд хорон тийм ээ. Одоо гомдлын нэрсэн байна шүү дээ. Гомдол. Гэхдээ энд ямар ч тооцоол байхгүй гомдол л доо ингэсэн байна. Гэт эн чинь хавсарсан тоо юм байхгүй байгаа л энэ тийм байхгүй. Бөгөөд гэж байгаа. Эрүүгийн хариуцлага хүлээлгэх зөрчил илрүүл зохих байгууллагад шилжүүлнэ. Эрүүгийн хариуцлага хүлээлгэх зөрчлийг бид нар яаж илрүүлэх юм? Үгүй ээ. Ёс зүйн байнгын хороо яаж илрүүлэх энийг? Надад хэлээд өгөх юм байна уу? Одоо бид нар юу яа одоо мөрдөн байцаагч нар болоод энэ бол эрүүгийн хариуцлагын тийм зүйл заалтал бол зөрчсөн байна гэж бид нар гаргах юм уу? Үгүй ээ. Энэ их нюанстай шүү. Би зөвхөн хүний нэр хүн амьдралаар нь ингэж тоглоход ёс зүйн дэд хороо үндсэл муутай юм дээр хөөцсөрч орж болж гэнэ үгүй юу л гэж байгаа. Яг саяны инх бол даргын асуудлаар яг энд хандсан байна. Би бол юу гэж өгөхөөр ёс зүйн дэд хороо энэ улсуудын мэдүүлгийг аваад ингээд манайхан ярьлаа шүү дээ тийм үү? Нэгэнт гомдол ирлээ энэ асуудлаар. Энэ гомдол ирсэн тул энэ гомдлын маргааныг таслахын тулд таанууд яг энийгээ үнэн зөвийг нотлох тийм үү? Өөрсдийнхөө хүсэлтийг холбогдох байгууллагууд нь хууль хяналтын байгууллагууд нь гаргах нь зүйтэй гэсэн зөвлөмж өгвөл энэ эрүүл болно. Тий. Энэ бол эрүүл. Түүнээс биш за чи дорж чи ийм барсан байна. Энэ бол чиний эрүүгийн хариуцлагыг заалцууд зөрсөн байна. Тийм учраас чамайг авилгатай тэмцэх газар энэ асуудлыг чинь өглөө гэдэг үндслийг бид нар хизээж хийж чадахгүй байхгүй. Чадахгүй шүү дээ бид нар. Тийм учраас бол энэ дээр бол бид нар нэлээд тийм нухацтай хандах хэрэгтэй байх уу. Тэгээ эн чинь юу яасан бэ шүү дээ. Бас авилгатай тэмцэх газар юунаас бичиг бас өгсөн юм байна гэж ойлгож шүү дээ, тийм үү? Үгүй юу? Авилгатай тэмцэх газарт энэ байгууллага өгсөн юм байна шүү дээ, тийм үү? Тий. Тэгэхээр бол энэ бол нэг ийм л үндсэл харагдаад байгаа юм. Тэгээ бидний нэг маш зөв шийдлээ. Гэхдээ ямар ч ихний алхам зөв бах уу? Ямар ч 3 гишүүнийхээ мэдүүлэг юмнуудыг авъя. Үзье, харъя те. Тэгээ 3 гишүүнээс сонсъё. Тэгээд гишүүдтэйгээ би гишүүдтэйгээ илүү зөвлөлдөх тал дээр ярих нь зөв болов гэж ёс зүйн дэд хороо харж байна. Түүнээс чиний буруу байна, чиний зөв байна гэдэг юмыг бид нар тогтоож чадахгүй шүү дээ. Яг нэг үг хэлэхэд. Айгу хэцүү байхгүй Батар Тундрага. Би тийм саналтай байна. Тэр хууль зөрчсөн байна гэж харчих гээд шүү дээ. Өөх юм бол тэгээд өгөх юм бол надад ч. Тэгжээд наа чи хэрэг үүсэн. Бүр хэрэг үүсэх тухай ярих гэж байгаа. Тэгээс ирсэн бичгэн тийм үү? Тийм. Яг наад чамаас ч гэсэн шүү дээ. Яс өнөөдөр бид нар тэмүүлэн томиллоо. Тэгээ асуулт энэ материал судлах шүү дээ. Шалгах биш. Тэгэхээр 3 гишүүнээс юмнуудыг авъя. Бид нар өнөөдөр ямар ч тоо алга зүгээр нэг юм гомдол байна. Би одоо жишээлбэл 3 гишүүний хичнээн хөрөнгөний хэмжээтэй гэдэг тоо юм танилцуулга юм дээр харсангүй мэдгүй. Тийм учраас эхлээд хэдүүлээ юмнууд аваа.
Тэрний дараа хэдүүлээ яах вэ гэдгээр зөв л дээ. Энд нуугаад ах юм байна. Нийгэмд энэ өөр ойлгомжтой байх. За өөр саналтай гишүүд байна уу? За тэгвэл одоо өнөөдөр бол ажлын хэсэг ёс зүйн дэд хорооны дүрмээр заагц ажлын хэсэг байгуулах шаардлага байхгүй гэж гишүүд үзэж байна. За ёс зүйн дэд хорооны дарга өөрийнхөө эрхэм мэдлийн хүрээнд дүрмийн дагуу ингээд ёс зүйн дэд хорооныхоо нэг гишүүнд ахлуулаад энэ асуудлыг хуваарлцсан. Тэмүүлэн гишүүн хуваарлсан тэр хүрээндээ энэ гишүүдийнхээ тайлбарыг бүрэн хэмжээнд аваад тэгээд дараа одоо дахиад ёс зүйн дэд хороог зарлан хуралдуулаад тэн дээр харин одоо гишүүдийг бүгдийг бүрэн хэмжээнд байлгаж агаад ингээ ярилцъя гэсэн ийм санал нэгдээд ийн гэж ойлгож байна уу? Зөв үү? За тэгвэл одоо энэ өнөөдрийн хэлсэж байгаа энэ асуудалтай холбогдлолтойгоор саяын одоо хэлсэн энэ томьёол энэ агуулгаар дэмжиж гэсэн томьёолоор санал хураалт явуулъя. За дараагийн хурал дээр ярилцаад зайлшгүй шаардлагатай байна гэвэл дараа нь одоо ажлын хэсэг байгуулах тухай асуудал ярих гэж байна шүү дээ, тийм ээ? За санал хураалт. За санал хураалсан 7 гишүүн оролцсон, 6 гишүүн дэмжсэн ийм санал өглөө. За ёс зүйн дэд хороо өнөөдөр хуралдах хэлцгээр төлөвлөсөн асуудлуудаас нэг асуудлыг одоо хэлцээж тодорхой шийдэлд хүрлээ гэж ингэж үзэж байна. За ер нь бол жаахан төвөгтэй ийм байдлууд байна лээ. Манай ёс зүйн дэд хорооны гишүүд Эрдэнэт гишүүн, Сарангэрэл гишүүн, Бадилхан, Энколд гишүүн гэдэг бус гишүүдийн одоо хэлж байгаатай бол санал нэг байгаа. Зарим юмнууд нь бол энэ дөрвөн энэ хууль эрхцэн зохицуултын хувьд бол бас боловсронгуй болгох ийм асуудлууд их байдгийм байлээ. Тэгээд хамгийн гол нь одоо иргэний хөдөлгөөнүүдээс иргэдээс шаардлага шахалдаг их байгаа. Одоо иргэний хөдөлгөөнүүд бол яг та нарын ёс зүйн дэд хорооны одоо явуулж байгаа энэ үйл ажиллагаа чинь дэндүү одоо цаг хугацаа авч байна, цаг их алдаж байна. Тийм учраас бол тэр түрүүний хэлдэг одоо авилгалын эсрэг хуулийн 13(2)т бол тодорхой өөрчлөлт оруулах хэрэгтэй гэдэг ийм шаардлагыг тавьж байгаа. Яг одоо бодит байдал дээр бид нар бол яг л ийм л энэс өөрөөр одоо ажиллах боломж алга ба шүү дээ. Энэ чинь улсын хурлын бүх үтсгийн байгууллагууд чинь хуралдаанаар одоо асуудлыг шийддэг тийм зарчимтай учраас бид нар чинь хурлаа явуул та бүхнийхээ одоо саналыг сонсож та бүхнийхээ өгч байгаа санал дээр л одоо тулгуурлаж энэ ажил асуудлыг шийдгээс биш. Зүгээр одоо бид нар ташуурдаад шуурхайлах ямар ч арга болцоо байхгүй ийм нөхцөл байдалтай л юм. За дэд хорооны гишүүд та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийн хоролдоон өндөрлөж байна.